За, сайн байцгаана уу? Намайг Гандлах гэдэг. Тэгээд би Dirt Rally 2 гэдэг ийм тоглоом, симулятор дээр тоглодог тоглоом байгаа. За, энийг бас та бүхэндээ тоглож сонирхуулъя. За, анхны одоо тоглоомын одоо бичлэг хийж байгаа болохоор буруу зүрх юм байж магадгүй. Гэхдээ аль болох хичээгээд та бүхэндээ бас гоё бичлэгийг хүргэхийг хүчээе. За, Dirt Rally 2 дээр одоо эхлээд бид нар замаа сонгоно. За, энэ олон замуудаас за би эхлээд энэ зуны замыг сонгочихъя. За, энэ болохоор замуудаа одоо километрээр зааж байна. За, энэ дээр 4 км-ийн замыг сонгочихъя. За, 4 км замыг сонгоод за машинаа болохоор Subaru-гийн одоо хамгийн одоо би өөрөө унадаг болохоор Subaru WRX STI гэдэг за үрийг сонголоо. За, машин маань болохоор 280 морины хүчтэй, 4 дугуй хөтлөгчтэй, 4 цилиндртэй, 2000 cc мотортой, 1400 кг жинтэй, турботой 5 хараатай ийм машин байна. За, 5 хараатай механик коробтой. За, бүгдээрээ одоо бичлэгээ эхэлцгээе. За, Шинэ Зеландд ийм зам дээр тоглох нь ээ. За, машин маань механик болохоор ариагаа механикаар сольж явна. За, араандаа хийлээ. Цагдаа надаа. За, эхэллээ. За, одоо энэ замаа унших нь бас нэлээд чухал. За, яг замаа уншиж чадахгүй бол бас юм мөргөх эрсдэлтэй. Эрсдэл. За. Into don't cut, two right tightens. За, хоёрдугаар ариагаар явж байна. За, энд огцом эргэлт байгаа байна. Хоёрдугаар ариа. За, одоо зүүн огцом эргэлттэй. За, гуравтаа хийгээд Into five left. And two right tightens into one left. За. Opens. За, зам маань болохоор нэлээд халтиргаатай юм шавартай. За, бүр шаварт бүр аймаар шавартай биш яг дундаж замтай байна. Into one right tightens. За, огцом эргэлт ирж байна. Into two left. За, нэгдүгээр гараа. Into five right. За, энэ машин манай амьдралтай нэлээд ойр болохоор Into four left. Нэлээд дөхүү ирдэг гэж үздэг. 30. За, тэгвэл 1 минутын өмнө явж байгаа чинь. Into open hairpin right. За, огцом эргэлт ирлээ. Хоёрдугаар ариагаар харчих. Into six left over crest. Into four right tightens. За, дөрөвтэй хийж болно гэж байна. Tightens open hairpin left. За, дахиад огцом эргэлт. За, энэ дээр хоёртай хийг харчих. Into five right. За. 30. За, сая замаас харчаа. Left long into don't cut four right. За, яг энэ зам дээр оруулахад ер нь энэ тоглоом дээр тоглоход яг амьдрал дээр шиг бас нөгөө чулуу молоо мөргөвөл дугуй маань хагарнаа. За, хоёрдугаар ариагаар Six left long over double crest through gate. За, анхлан суралцж байгаа болохоор бас нэлээд хэцүү. Into six left and two right. Өрүүл дээр бол яг нөгөө чичиргээ нь бүгд ирж байгаа замын онцлогоо. Into six left long, opens tightens. За, энийг сайн стахгүй гарчлаа. За, дараа нь бас нөгөө энэ бичлэгүүдээ эргүүлээд болохоор үзэж болж байгаа. Тэгэхээр бас илүү гоё. Into two right long tightens over crest. Тавар болж одоо ирж байгаа бичлэг харагдаад. Into two left tightens. Into two right tightens. Into three left. 30. Four right long, tightens three. Opens over crest into five left. To one right tightens. За, энэ цагаар бас Into don't амжид нэгдүгээр байрлах байгаа. Opens 30, two left tightens. Into three right long. Into three left long. За. Into two right, extra long. За, огцом хүрэлт хоёр дахь зарлаг 3 орж Into ирэх байхаа. one left tightens. За, ялч одоо нэг дугаар арандаа хийх чинь. Into Энэ дээр caution, open hairpin right. гурваараа гарч болохоор ах шиг шүү. За. Into two right. Into three left long. За, энэ зам унших нь бас нэлээд чухал юм билээ. Into За, энийг open бас hairpin right уншаад tightens. бас амьдралдаа бас нэлээд Into open hairpin left. Opens of a crest. Caution 20. Two right tightens. Into three left. Into three right. 30. За. Two right long. Opens. 30. Three left long. Tightens. За, бариад left. гэсэн. Finish. За, шүхүнийг барианд орчихлоо. За, 4 минут 18 секунд. Зам тууллаа. За, зам маань одоо бичлэгээ үзье бүгдээрээ. За, гараанаас гараад мэдээж хэрэг эхний тойрог дээр амжилттай тойрсон. За, хоёр дахь тойрогон дээр мөн л амжилттай яваад гарсан. За, ер нь бол сая бол амжилттай яваад нэгдүгээр байр эзэлсэн байгаа. Тэгээд үнэхээр бас энэ тоглоом бас амьдралтай ойрхон болохоор надад бол маш их таалагдлаа. За, энэ жолооны хүрд маань болохоор Момогийн үйлдвэрийн юм гоё жолооны хүрд байгаа. За, энийг бас ингээд солиод жолооныхоо хүрдүүдийг бас сольж болдог, авчиж болдог. За, ийм тоглоом эхний ээлжинд та бүхэндээ танилцууллаа. Дараагийн бичлэгэн дээр одоо өөр зам дээр ч юм уу эсвэл өөр тоглоом тоглоод та бүхэндээ бас яг машины ийм уралдааны талаар бичлэг хүргэж явах болно. За, дараа уулзталаа, баяртай.